аймгийн засаг дарга Бат Жаргал аймгийнхаа нэгдсэн эмнэлэгт ажиллалаа. Нэгдсэн эмнэлэгт ажиллах үеэрээ салбарын багцаас шийдэгдсэн зарим тоног төхөөрөмж болон аймгийн хөрөнгө оруулалтаар засварлаж тохижуулсан өрөө тасалгаануудыг хүлээлгэж өглөө. Аймгийнхаа нэгдсэн эмнэлэг дээр ажиллаж салбарын багцаас шийдэгдсэн зарим тоног төхөөрөмж аймгийн өөрийн хөрөнгө оруулалтаар засварлаж тохижуулсан зарим эмчилгээнийхээ өрөө тасалгаануудыг албан ёсоор нээж үйл ажиллагааг нь эхлүүлж байна. Энэ бүр эрхийн хугацаа эхлээд аймгийн хурал засаг даргаас энэ эрүүл мэндийн салбарын хөгжлийг хангах, иргэдийнхээ эрүүл мэндийг дэмжих, хамгаалах чиглэлээр бодлогын, хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны цогц арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж ажиллаж байна. Зохих үр дүнгууд гарч байгаа. Биднүүсийн энэ зохион байгуулж байгаа үйл ажиллагааг эрүүл мэндийн яам маань бас нэлээд сайн дэмжиж энэ орон нутгийн эрүүл мэндийн байгууллагын үйл ажиллагаа явуулах чадамжийг сайжруулах чиглэлээр ихээхэн дэмжлэг тусалцаа үзүүлж ажиллаж байгаамаа. Өнгөрсөн 2017 онд 12 сумын төрийн тусламжийн автомашины паркийг шинжилж чадлаа. Аймгийн нэгдсэн эмнэлэг дээр бөөрийн гемодилизийн аппаратыг суурилуулж чадлаа. Мөн энэ дижитал рентгенийн аппаратыг шинжилээд тавьж чадлаа. 57 багийнхаа эмчнэрийн унааны асуудлыг шийдээд авч чадлаа. Тэгэл зөөврийн эхо, бусад тоног төхөөрөмжүүдгээд олон зүйлүүдийг манай эрүүл мэндийн яам нийлүүлсэн. 2017 оны аймгийн эрүүл мэндийн салбарын статистик мэдээлэлээр хэдэн үндсэн үзүүлэлтүүд маань өмнөх оноос агсан сайжирсан байна. Нэлхсэн эндэгдэл тодорхой тохиолдлуудаар буурч үндсэндээ 60 орчим хувиар өмнөх оноос буурсан байна. Эхийн эндэгдэлгүй ажиллалаа. Өртлөн сэргийлэх үзлэг онцлогоонд хамрагдсан иргэдийн маань тоо нэлээд ахиу өссөн байна гэж ингэж харагдаж байгаа. Халдвар төвчин өмнөх оноос 34 орчим хувиар буурсан байна. Дээр нь энэ эрүүл мэндийн салбараас энэ хөдөөгийн иргэдэд хүргэдэг эрүүл мэндийн үйлчилгээ үзлэгүүд бас нэлээд ахиж сайжирсан байна. Мөн энэ иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээш сайжруулах, нийгмийн эрүүл мэндийн үйл ажиллагааг нэмэгдүүлэх, иргэдийг эрүүл аж төрх зан үйл суралцуулах чиглэлээр бас гайгүй ололт амжилт авчирсан ийм он жил байлаа. Гэхдээ бидэнд бүх юм сайн сайхан байсан үгүй бас тийм байгаагүй. Тодорхой тохиолдлууд гарч бас нэлхсэн төрөлтийн хүндрэл эндэгдлүүд гарсан юм бий. Тэгээ энүүн дээрээ бид нэлээд бодиттой өнжилт дүгнэлт өгж эх он жилүүдэд энэ гарсан доголдол хүндрэлийг гаргахгүй ажиллах тэр ажлынхаа чиглэл төлөвлөлт стратегийг тогтоож авах чиглэлээр тодорхой бас эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн үйл ажиллагаа явуулдаг дээд чатлалын эмнэлгүүдийн зөвлөмж чиглэлээр тулгуурлаж, боловсруулж, ажилдаа мөрдөж ажиллаж байна. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт аймгийн нэгдсэн эмнэлгийг орчин үеийн онцлогооны тоног төхөөрөмжөөр хангана гэсэн зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд аймгийн нэгдсэн эмнэлэгт улсын төсвийн хөрөнгө оруулалтаар суурин дижитал рентген аппаратыг ашиглалтанд оруулж нээлттэй. Нэгдсэн эмнэлэг нь өмнө нь ашиглагдаж байсан рентгений аппарат нь 1994 оны аппарат бөгөөд 24 жил орчим ашиглагдаж сүүлийн 7-8 жилийн өмнөөс чанарын шаардлага хангахгүй болсон. Хуучин аппарат нь рентген зураг кассетанд авч хоронд гараар угаадаг гар ажиллагаа ихтэй авсан зургийн чанарын шаардлага хангахгүйгээс болж онш буруу тавигдах зарим эмэгсүүдэр хугарлыг онцлох боломжгүй зэрэг эрсдэл үүсэж ажиллахад их хүндрэл гарч байсан юм а. Өнөөдөр Төв аймгийн нэгдсэн эмнэлэг дээр суурин дижитал рентгений нээлтийн үйл ажиллагаа мөн өдрийн эмчилгээний өрөөг засвар хийж дуусч өнөөдөр ашиглалтанд авч байна. Ер нь бол манайх хуучин рентген аппарат маань 1995 оноос хойш ашиглагдсан. Өөрснөө зураг боловсруулж пленка угаадаг. Сүүлийн 5-6 жил ерөөсөө чанарын шаардлага ерөөсөө хангахгүй болсон. Мөн манай ажилчид рентгений эмч, рентген техникчид маань ч гэсэн бас туяа хийсэн.
байдалтай агааржуулалт бас шаардлага хангахгүй төвшөнд бол байсан байгаамаа. Энэ дээр бол аймгийн засаг дарга маань бас дэмжлэг үзүүлж хуучин бас эрдэнэтгэний өрөөний засвар муу байсан, агааржуулалт чанарын шаардлага хангахгүй байсан. Та холбоотойгоор бас хөрөнгө мөнгөний шийдвэрж өгөөд ингээ өнөөдөр бол нэгдсэн байдлаар дотор засварын бол стандартын дагуу мэргэжлийн эмнэлгийн ерөнхий газрын байцаагчдаас зөвлөгөө авсны дагуу агааржуулалтыг хийж дотор засал чиглэлийг бол хийж дуусгаж хүлээж авлаа. За ингээ өдрийн эмчилгээ нь болохоор манайх бол 12 ортоогоор бол үйл ажиллагаа явуулдаг. Хэвтэж эмчилүүлэгчдээс онцлог нь болохоор хэвтэн эмчилүүлэгчд бол 10% бол төлдөг. Энэ өдрийн эмчилгээнд хамрагддаг улсууд бол 10% төлөхгүй нийгмийн даатгалаас бид нар бол санхүүжилттэй бол авдаг байсан. Өмнөх бол өдрийн эмчилгээ жижиг өрөөтэй угаасаа манай аймгийн нэгдсэн эмнэлэгч өрөө байрны хувьд бол бас хүрэлцэн муутай. Ер нь бол шинээр эмнэлэг барих юм уу эсвэл нэг эмнэлгийн өргөтгөл барих хэмжээнд бол бас хүрсэн байгаа юм. Тэгээд хуучны жижиг өрөөг нь бол томруулаад нэг арай том өрөөг бол бас тогтжуулж дотор нь жинхэнэ яг үйлчлүүлэгчийг тав тухтай байх нөхцөлийг нь бүрдүүлээд мөн амбулатор бол санал бас хүрэлцэн муутай байсан. Энэ дээр бол аймгийн засаг дарга бас нэг 90 шиг саналыг бол авах хэмжээний ингээд амбулаторын сандал өдрийн эмчилгээний засвар суурин дижитал эрдэнэтгэний өрөөний засварт нийлээд нэг 40 сая төгрөгийг бол оны эцэст засаг дарга маань шийдвэрлэж өгсөн. Дараагийн асуудал бол бид нар бол ер нь иргэдэд хүрэх үйлчлэгээ бас сайжруулъя гэж энэ 2018 онд бол зорилт тавьсан байгаа. Энэтэй холбоотойгоор манай нэгдсэн эмнэлэг дээр бол 2 утас бол нээлттэй ажиллаж байгаа. Нэг нь болохоор 70-27, 24-20 гээд 103-ын өрөөнд ажлын цагаар өглөөний 9-өөс 17 цагийн хооронд. Энэ дээр бол зөвхөн хүлээн авахын эмчнэр, 103 яаралтай төслийн эмчнэр анхан шатны зөвлөгөө өгөх ёстой. Эрүүл мэндийн нийгмийн ажилтны өрөөнд бас нэг утас ажиллана. Энэ утас дээр болохоор ард иргэдээс санал хүсэлтийг бол хүлээж авч тэрийг бол тодорхой хугацаатаагаар санал хүсэлтийг нь бол дорн шийдвэрлэнэ. Ингэснээр бас үйлчлүүлэгчид бас хурц үйлчлэх үйлчлэгээ маань бас арай дөхөн болох юмаа гэж ойлгож байна. Шинээр суйрлагдаж байгаа аппарат нь бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэгдсэн GXR 69 загварын суурин дижитал эрдэнэтгэн аппарат юм а. Энэхүү аппарат нь ISO 9001 олон улсын стандартын чанарын шаардлага хангасан аппарат бөгөөд эрдэнэтгэн онцлох боломжтой бүхэл зургийг чанартай боловсруулалт бөгөөд нэг хүний зургийг аваад боловсруулахад 6 минут шаардлагатай хүчин чадалтай юм. 2017 оны байдлаар тоногдох хөрөмж 60% хангалттай байгаа бөгөөд аймгийн засаг дарга энэ жил 65% хүргэх зорилт тавин ажиллаж байна. Мөн энэ хоёр амбулатор засгийн өдрийн эмчилгээний кабинетийг аймгийн засаг даргаас хөрөнгийн шийдэн засварлаж ашиглалтанд орууллаа. 2018 онд хэд хэдэн томоохон арга хэмжээнүүд авч хэрэгжүүлнэ гэж ингэж ойлгож байгаа. Нэгдүгээрт бид энэ эмэгтэйчүүд хүүхдийн эрүүл мэндийг дэмжих аймгийн хөтөлбөрийг хэрэгжүүлж нөхөн өржихүн эрүүл мэндийн насны эмэгтэйчүүдээ 8 төрлийн үзлэг оншилгоонд хамруулах тухай асуудал нэг байна. За 0-оос 5 насны хүүхдүүдээ урьдчилан сэргийлэх үзлэгт нэг бүрэн хамруулах тухай асуудал байна. Энэ бол зөвхөн үзлэг онцлогоо явагдаад өнгөрөх биш, бүхэл бүтэн мэдээллийн сан бүрдүүлж авах хэрэгтэй юм аа. Тийм учраас энэ бол манай эрүүл мэндийн байгууллага энэ салбарт бас нэлээд өр өгөөжөө өгсөн ажлын эхлэл болж байгаа гэдгийг би зориуд хэлмээр байна. Нөгөө талд нь их нэлхсэн эндэгдэлгүй ажиллахад энэ одоо бас зохих үр дүнгээ авчрна гэж ингэж ойлгож байгаа. За дээр нь бид нүүдлийн амбулатороо хөдөөгийнхөө 26 суманд бүрэн ажиллуулна, хамрагдах иргэдийнхэн тоо цар хүрээг өргөжүүлэх, за тэндээс үзүүлэх эрүүл мэндийн бодит үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх арга хэмжээг авч ажиллана гэж ингэж зорж байна. Илэг бүтэн Монгол хөтөлбөр хэрэгжээд иргэд маань илгэний тодорхой онцлогоонууд өгөөд янз бүрийн асуудал гарч байгаа бол тэр идэвхжил мэдвхжлийн тоолдог аппарат байх шаардлагатай л да. Тэр аппаратыг орон нутгийнхаа 23 утаар шийдийгээд хөрөнгөний асуудлыг тусгасан. Нөгөө талд нөгөө бөөрийн аппарат маань бүрэн ажиллахад бас усны тоног төхөөрөмжийн асуудал байгаад байгаа. Тэрнийхэн асуудлыг мөн аймаг өөрийнхөө өрөнгөөр шийдийгээд хөрөнгөний асуудлыг тусгачихлаа. Эрүүл мэндийн яам маань 3 сумын эрүүл мэндийн төвийн түргэн тусламжийн автомашины паркийг шинжилж өгөх, аймгийн нэгдсэн эмнэлгийн амбулаторын барилгын засвар дээр бас тодорхой хөрөнгө шийдэж өгч байна. За мөн эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрийн газруудтай харилцаа холбоогоо улам өргөжүүлж энэ эрүүл мэндийн салбар тал руугаа бас тодорхой хөрөнгийг татаж ажиллах ёстой гэж ингэж би ойлгож байгаа.
Аймгийн хувьд өнгөрсөн 100 ихэнх нутгаар хөвчтэй гантаа дээрээс нь нийт нутгаар намрын цасыг хийхэн хэмжээтэй Оросны улмаас өвлжид хүндрээд аваллаа. Тухайлбал 27 сумын 17 сум зудтай тус 17 сумын 14 сумд нь өвлжилт хүндэрсэн 10 сумын зузархуу нөхцөл байдалтайгаа аймгийн засаг даргаас эхний ээлжинд аймгийн нөөцөд бэлтгэсэн 360 тонн үнсний 50% өвлжилт хүндэрсэн сумдад хуваарлах шийдвэр гаргалаа. Мөн сумдын бэлтгэсэн үнс тэжээлийн нөөцийг малчдад зах зээлийн үнээс хямд үнээр борлуулах ажлыг эхлүүлээд байгаа юм. Тэгэл улсын их хурлын дарга их нутгийн иргэд төрийн бас байгууллагын тэргүүн инх болд санаачлан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын зарим төлөөлөгч аж ахуйн нэгжүүдийн дэмжлэгтэй зүүн талын 10 сум болох Арх уус, Баян дэлгэр, Бат Цөмбөр, Баян Жаргалан, Баян Цагаан, Мөнгөн морь, Цэрэглэн, 100 мод Эрдэнэ сумдад тус бүр 10 тонн нийт 100 тонн хорголжин тэжээлийг хөрвүүлэхээр цуваг хөдлөлөө. Тэгэхээр Төв аймгийн нийт нутгаар цас ахуй орсон өвлжилтийн байдал нэлээд хүнддүү байна. Аймгийн онцгой комисс мэрэгжлийн байгууллагууд цасуудын байдалдаа үндэгээ хийгээд 17 сум маань зудтай 10 сум маань зудрахуу байна гэсэн ийм хүндрэл дүгнэлт гарсан. За энэ дээрээ тулгуурлаад онцгой хүндрэлтэй байгаа сумдууд руугаа бид холбогдох арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлээд аймгийн аюулгүй нөөц, сумдынхаа аюулгүй нөөцөөс өвс тэжээлийг нь хуваарлаж иргэд малчдаа борлуулах арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. За яг энэ хүндрэлтэй цаг үед манай их хурлын гишүүд, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар, манай аж ахуйн байгууллага иргэд маань бас малчин түмэндээ туслах ийм сайн санааны аяныг эхлүүлж өнөөдөр улсын их хурлын гишүүн, улсын их хурлын дарга их нутгийн иргэд төрийн бас байгууллагын тэргүүн Мэе гомбын инх болдын санаачлаг дэмжлэгтэйгээр за бас манай аймгийн хурлын төлөөлөгч нар оролцоод иргэд аж ахуйн нэгжүүд маань оролцоод ингээд аймгийнхаа зүүн талын 10 сумын иргэд малчдад тэжээл хүргэх одоо сайн санааны үйл ажиллагааг зохион байгуулж байгаа маа. Тэгэхээр энэ тус бүртээ одоо нэг 10 тонн тэжээл ихний ээлжинд хүрч байна. Тэгээ энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа улсын их хурлын гишүүн их нутгийн иргэд төрийн бас байгууллагын тэргүүн Мэе гомбын энколд болон их нутгийн иргэд төрийн бас байгууллагатаа за энэ үйл ажиллагаанд одоо хамтран оролцож байгаа бүхий л хүмүүс аж ахуйн нэгж байгууллагуудад аймгийнхаа нийт иргэд малчдын өмнөөс талархаж байгаагаа илэрхийлье. За сумын хувьд бол яг өвлжилт зуншлаг муутай байснаас шалтгаалаад засан бүрхүүл бол нутгийн одоо 100% бүрхүүлтэй. Өвлжилт жоо хүндрэлтэй байгаа. За гэхдээ бол манай малчдын одоо 60 гаруй хувь нь бол одоо бусад аймаг сумдад бол дотороор явж байгаа. 69 өөрх нэг 70 гаруй мянган мал дотороор явж байгаа. За суманд бол бусад нь үлдсэн. Яг одоогийн нөхцөл байдал бол ямарсан үхэл хорогдол байхгүй өвлжилт бол сайхан байна. Тийм тэгээд өнөөдөр улсын хурлын дарга Мэе гомбын инх бол бас сум бүрт одоо 10 сумд нэг сумд 10 тонн хорголжин бас хандив болгож одоо өгж байна. Тэгээд хамгийн гол нь одоо бид нэр өнөөдөр энийг бас яг хэрэгцээтэй айл өргөтөн яг хотонд нь хүргэж өгөх нь одоо бидний ажил үлдсэн. Тийм учраас одоо яг хэрэгцээтэй айл өргөтөн бид хүн одоо хүргэж ажиллах болно. Улсын хэмжээнд гэхэд нэг сая 200 мянган тонн хадлан бэлтгэх ёстой бол энэ жил 934 мянган тонныг бэлтгэж авсан байгаа. Тэгэхээр дутагдж байгаа нөөц тэжээлийг импортоор оруулах арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгуулад өвөл хаврыг үнэтэд авъя гэж арга хэмжээг зохион байгуулсан байгаа. Өвөл хаврыг үнэтэд авъя арга хэмжээний хүрээнд нийтдээ 44 төгрөгөөр бас засгийн газрын зээл гаргасан. Энэ зээлийг бид нэр 8 сард буцаад төлж дуусгах ёстой. Аж ахуйн нэгжүүд маань Оросоос гол төлөв, Оросын холбооны улсаас гол нь оруулж ирж байна. Хэвэг, хорголжин гэх мэтлэнгийн тэжээлүүдийг оруулж ирж малчтад хямдралтай үнээр нийлүүлэх арга хэмжээг зохион байгуулж байгаа. Гайлын болон нэмэн үртгэл албан дотор бас улсын их хурл болон засгийн газраас асуудал тавигдж энэ чөлөөлж өгсөн малчтад хямдралтай үнээр очихын арга хэмжээг зохион байгуулж байгаа. Мөн зарим аж ахуйн нэгжүүд ингээд тусламж бас үзүүлж байгаа юм сайн талууд байна. Монголын үндэсний олимпийн хорооноос Монгол хүн олимпиас медаль хүртсэний 50 жилийн тохиолдож байгаатай холбогдуулан орон даяар ерөнхий боловсролын сургуулиудын дунд олимпизм ба бие бэлдэр аяныг өрнүүлж байгаа. Тус аяны хүрээнд Төв аймгаас ихэнх ач холбогдол өгч оролцож байгаа юм. Тус аяны хүрээнд 27 сумын засаг даргын тамгын газрын дарга ерөнхий боловсролын сургуулийн төлөөлөлтөд захим хурлаа. Манай аймаг бол
энэ олимпийн алтан мөнгө хүрэл гээд 3 цогц медаль гуруула байдаг ганцхан аймаг байгаа. Эхний шатны шалгаруултыг бол аймаг дээр хийн. Аймаг энэ дээрээсээ бол бид нар тодорхой хэмжээнд бас хөрөнгө мөнгө юм гаргаж байгаа. Тэгээд ер нь хийгдэх ажил бол энэ ерөнхий боловсролын сургуулиуд дээр олимпийн танхим булангууд байгуулагдах ёстой. Тэгээ бид нар энэ чиглэлийн одоо өнөөдөр сумдтайгаа цахим урал хийж ер нь ажлын явц байдал ямар байна вэ гэдэг мэдээлэл юмнуудын сонсоод ажлын хэсгээс бол тодорхой чиглэл өглөө. Тэгээ бид нар энэ 1 сарын 15-ны өдөр одоо аймаг дээр энэ сургуулиудаар одоо аяныхаа нээлтийг албан ёсоор нээгээд тэгээ бид нар олимпийн 3 медалаа бүх сум сургуулаар аялуулаад тэгээ энэ аяны аялж байгаа хугацаанд нь бол тухайн сургууль дээр энэ олимпизмыг сурчилсан олимпиос одоо олимпиад Төв аймгаас оролцож ирсэн тамирчдын одоо алдар гавьяа юмыг сурчилсан. Тэгээ энэ хүүхдүүдийн бие бэлдар одоо зөв төлөвшил хүмүүжлийг хангах чиглэлээр олон төрлийн одоо сонирхолтой арга хэлбэрээр уралдаан тэмцээн, танин мэдхүн спортын болон тийм уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулахаар ингэж төлөвлөд ажиллаж байна. Аймгийн засаг даргын зөвлөлийн ээлжид 4-р хуралдаа аймгийн засаг даргын хамгаалын газрын юм танхимд хуралдлаа. Тус хуралдаанаар төрийн одон медаль уламжлах тухай, аймгийн хөдөлмөрийн арга шалгаруулах тухай, ажилтаа орлоготой иргэн ураны жилийн тэргүүний сум байгуулах, шалгаруулах болцолт өгнөх, үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих ураны жилийн ажлын төлөвлөгөө гэсэн 4 асуудлыг хэлэлцлээ. За аймгийн засаг даргын 2017 оны 3 сарын 16-ны өдрийн А-дураа 160 тот одоо салбарын чиглэлээр аймгийн хөдөлмөрийн авраг шалгаруулах журам гэж бий. За энэ журмын дагуу аймгийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг бүх байгууллагаас аймгийн хөдөлмөрийн аврагт одоо байгууллага ажилтаа албаагчдаа нэр дэвшүүлж ирсэн материалыг бодлогын хэлцэлт сур дээр хэлэлцээд өнөөдөр нэгтгэж аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар танилцууллаа. За нийт 43 материал ирснээс 34 материал одоо журмынхаа дагуу дэмжигдэж аймгийн хөдөлмөрийн аврагууд тодорлоо. Дараагийн 3 дахь асуудлын хүрээнд бол ажилтаа орлоготой иргэн ураны жил 2017 оны ажилтаа орлоготой иргэн ураны жил болгон зарласан. За энэ хүрээнд бүх байгууллага төлөвлөгөө гарган аймгийн хэмжээнд нэгдсэн төлөвлөгөө гаргаж ингэж ажилласан. Аймгийн хэмжээнд 14 мянган төр болон байнгын ажлын байр нэмэгдүүлэх одоо зорилттой гол ураны жилийн ажил маань амжилттай хэрэгжиж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээр төлөвлөгөөний хэрэгжил 93.5%-тэй гэж гарсан. За энэ хүрээнд ураны жилийн хүрээнд одоо сайн ажилласан байгууллага хамт олныг шалгаруулах боловсрол журам гэж байдаг. За энэ журмын хүрээнд өнөөдөр сайн ажилласан сум байгууллагыг одоо шалгаруулахын ажил явагдсан. За 5 сум ураны жилийн хүрээнд одоо олон ажлын байр бий болгож ерөнхий орлогыг нэмэгдүүлж ажилласан байгаа. За дараагийн асуудал бол 2018 оныг урдны жилийн ураны жилтэйгээ уялдуулж үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих жил болгон ураны жил зарлан аймгийн хэмжээнд зарлаж иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол гарч ажиллаж байгаа. За энэ хүрээнд ураны жилийн төлөвлөгөөний төслийг хэлэлцлээ. За төлөвлөгөөний төсөл бол 8 зорилт 80 арга хэмжээтэй төлөвлөгөө боловсрогдож сая хэлэлцэгдэж үсэндээ батлагдлаа. Эрчим хүчний яам Улаанбаатар дулааны станц аймгийн засаг дарга орлогч Мөнхбаатар нараар ахлуулсан ажлын хэсэг, аймгийн төвд баригдах дулааны цэглэхэн станцын техник эдийн засгийн үндэслэл боловсруулах ажлын хэсэг ажиллалаа. Дулааны цэглэхэн станцын техник эдийн засгийн үндэслэл боловсруулах ажлын хэсгийн хамт олон станц баригдах газрыг үзэж 100 мод суманд үйл ажиллагаа явуулж байгаа. Халаалтын 900-аар орж үйл ажиллагаатай танилцжээ. 100 мод сумын хэмжээнд ажиллаж байгаа халаалтын 900 нь технологийн хоцрогдолд орсон байгаль орчинд хор учруулах үйл хэмжээнд байгаа учраас зайлшгүй дулааны цэглэхэн станц байгуулах шаардлагатай юм. Аймгийн хувьд дулааны цэглэхэн станц барих бэлтгэл ажлыг хангах ажлын хэсгийг аймгийн засаг даргын орлогч Мөнхбаатараар ахлуулж холбогдох байгууллагын инженер техник ажилтнуудыг оролцуулан нэлээд өргөн хүрээнд ажиллаж байна. Дулааны станцын тээзүүг бол өнөөдөр судалгааны ажил хийгдээд бид нар ажлын хэсэгтэйгээ бүтэн өдөржингөө ажиллаж байна. Одоогоор инженерийн шугам сүлжээний өнөөгийн байдал, цаашдын төлөвлөлт, хэдийн төлөвүүдийг бас зураг дээр
үзэж харж танилцаж бас холбогдох судалгаануудыг хамтарч хийлээ. Бид нар бэлтгэл ажлын хүрээнд нь бэлтгэл ажлыг хангах ажлын хэсгийг аймгийн засаг даргын орлогчоор ахлуулад холбогдох байгууллагуудын инженер техникийн ажилтнуудыг оролцуулсан нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй ажлын хэсгийг бол бэлтгэл ажлын хэсгийн хүрээнд ажиллаж байна. За бид бас энэ бэлтгэл ажлын хүрээнд нь 97 багц асуудал бүхий судалгааг бол бас гаргаж эдэнтэйгээ хамтарч ажиллаж байна. За техник эдийн засгийн үндэслэл маань 3 сард бол дунд шатныхаа тайланг эрчим хүчний яам дээр танилцуулахаар төлөвлөгдөж байгаа. 6 сард бол эцсийн тайланг хүлээлгэж өгнө. Эцсийн тайлан гарснаас дулааны станц маань хэдэн төгрөгийн өртөгтэй, дээрээс нь хэдийн хугацаанд баригдах бүх тооцооллууд нь гарч ирэх юм аа. Ингээд бид нар холбогдох мэдээ судалгаануудаа хийгээд дунд шатныхаа тайланг бас гаргахаар ингээд эднтэйгээ хамтарч ажиллаж байна. Баялагт бүтээгч бүрт хүрсэн бодлого хэрэгжүүлэх зорилгоор аж үйлдвэрийн нэгдсэн системд үйлдвэрлэл эрхлэгчдийн нийтийн үйл ажиллагааны хүрээнд аж үйлдвэрийн тооллогыг зохион байгуулах ажлын талаар өөрөг чиглэл өгөх зорилгоор засгийн газрын хэрэгжүүлэгчийн хандлага үндэсний хөгжлийн газраас санаачлан 21 аймаг 9 дүүргийн засаг даргатаа захин орлоллоо. Хуралд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга зандан шатар хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрийн яамны төлөөлөл болоо. Нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн засаг дарганаар аж үйлдвэрийн тооллого зохион байгуулах ажлын хэсэг үйлдвэр эрхлэгч нарын төлөөлөл оролцлоо. Уг хурлаар аймаг нийслэлийн түвшинд аж үйлдвэрийн нэгдсэн тооллогыг бэлтгэл ажил хэрхэн хангасан талаар үйлдвэрийн өнөөгийн байдал үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих чиглэлээр хийх ажлын талаар аймаг нийслэлийн засаг дарганаар мэдээлэл хэллээ. Мөн үйлдвэр хөгжүүлэхэд улс орон нутгийн түвшинд тулгамдж байгаа асуудлуудын талаар санал солилцох хөгжлийн бодлогуудад тусгай хэрэгжүүлэхээр шийдвэрлэв. Аж үйлдвэрийн нэгдсэн тооллого нь улсын хэмжээнд 2018 оны 1-р сарын 17-ны өдрөөс 4-р сарын 17-ны хүртэлх 3 сарын хугацаанд зохион байгуулагдах. За ер нь энэ аймгийн хэмжээнд 2017 оныг ажилтны орлоготой эргэн урайны жил дэвшүүлэн одоо ажилласны үр дүнд аж үйлдвэрийн салбарын хүрээнд бас гайгүй ахис үр дүнгууд гарлаа гэж ингэж харагдаж байгаа. Аймгийн дүнгээрээ 2017 онд 109.2 тэрбум төгрөгийн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн байна. За үүнээс 7.5 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн нь боловсруулах салбарын үйлдвэрлэлээр хангагдсан байна. Өмнөх оныхоо мөн үетэй харьцуулбал 16 оныхоо мөн үетэй харьцуулах юм бол за аж үйлдвэрийн салбарын бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн хэмжээ нь 2.3 дахин өссөн. Боловсруулах салбарын үйлдвэрлэлийн хэмжээ 63 орчим хувиар өссөн ийм дүн гарч ирж байгаа юм. За биднээсээ өнөө тавьсан гол санаа бол иргэдийн ажилтны орлоготой байлгах, за тэрүүгээрээ дамжиж аймгийнхаа эдийн засгийг өсгөнө гэсэн энэ зарчим маань бас нэлээд гайгүй биелэл боллоо гэж ойлгогдож байгаа. Энэ онд олсон ололтуудаа энэ 2018 онд ахиулан баттгах зорилгоор бид 2018 оныг үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих жил болгоод зарлцглаа. Жилийн ажлын төлөвлөгөө үндсэндээ эцэлэгдэж батлагдаж байна. За аль болохоор иргэдийнхээ хийж бүтээх төр хүсэл тэмүүлгийг өрнүүлэх энэ баялаг бүтээгч аж ахуй нэгж байгууллагуудынхаа удирдлага зохион байгуулалт менежментийг нь сайжруулах замаар ахиу үйлдвэрлэл одоо бий болгох, за ажлын байруудаа тогтвортой хадгалах, нэмэгдүүлэх замаар иргэдийн ажилтай орлоготой байлгах талын асуудал руу гол анхаарал төвлөрч байна. За нөгөө талд нь аль болохоор технологийн оршилтуудыг хийж хамтарч үйл ажиллагаа явуулж бүтээмж өртөгийн өсөлтийг нэмэн өртөгийг ахиу бий болгох тал руу энэ жилийн ажлын бас гол санаа чиглэгдэж явах нэ гэж харагдаж байгаа. За өнөөдрийн засгийн газраас зохион байгуулж байгаа энэ ажил бол бас зөв ажил боллоо. Тэгэхээр энэ нэгдсэн систем энэ бүртгэл тоолгонд орсноороо бол олон талын ач холбогдолтой юм байна. Нэгдүгээр гадаад дотоодын бүх хинд юу хэрэгтэй байна, тэр үйлдвэр юу үйлдвэрлэж гин гэдгийг бол энэ нэгдсэн захирал систем рүү ороод мэдээд ингээд өөрийнхөө юмыг сурталчлах, борлуулах юм боломжууд нэгдэж байгаа юм байна. Тэгэхээр энд бол одоо манай аж ахуйн нэгжүүд идэвхтэй оролцож бүртгүүлэх хэрэгтэй юм байна. За нөгөө нэг юм ойлгосон энэ 3 жил сүүлийн 3 жил татвар төлсөн гэсэн юм яриад байна. Ер нь бол бүх үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс бол одоо өөрийгөө бүртгүүлчих хэрэгтэй. Манай аймаг бол бүртгэх юм бүгдийг. Цаашд ер нь бол бас ингээд энэ татвар бас хамрагдаад ингээд явсноороо энэ төрөөс бол үндэсний үйлдвэрийг дэмжигээд нэгэн тийм хөдөлшгүй бодлого одоо явж байгаа.
Тэгэхээр өөрийгөө дэмжүүлэх боломжууд нь бол янз бүрийн хэлбэрээр гарах нэ. Тэгэхээр энийг бол нэгдүгээрт бол аж ахуйн нэгдүгээрт уриалж байна. Аймгийн хувьд аж үйлдвэрийн нэгдсэн тоолгыг бэлтгэлийг хангах ажлын хүрээнд аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа боловсруулах үйлдвэрийн тоолгыг зохион байгуулах, захин мэдээллийн санд мэдээлэл оруулах, хянан баталгаажуулах, хяналт тавих, чиг үүрэг бүхий ажлын хэсгийг аймгийн засаг даргын захирамжаар байгуулан үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулан хэрэгжүүлж байна. Аймгийн хэмжээнд боловсруулах салбарын үйлдвэрлэл эрхлэл 156 аж ахуйн нэгж иргэн бүртгэлтэй байгаа бөгөөд ажлын хэсгийг эдгээр аж ахуйн нэгжийг тоолгод бүрэн хамруулах зорилгоор үйл ажиллагааг 27 сумд тусгай удирдамжийн дагуу ажиллан үйлдвэрийн үйл ажиллагаа газар дээр нь очиж тулган баталгаажуулах ажлыг хэрэгжүүлэх юм а. Мөн үйлдвэрлэл эрхлэгч нарт аж үйлдвэрийн салбарын захин мэдээллийн санд хэрхэн бүртгүүлэх талаар сургалтуудыг зохион байгуулахар бэлтгэл хангаад байгаа юм. Үйлдвэрлэл эрхлэгч нарын хувьд энэхүү тооллого болон аж үйлдвэрийн нэгдсэн мэдээллийн санд бүртгүүлснээр үйлдвэрлэл бүтээгдэхүүний захин мэдээллийн сангаар дамжуулан олон нийтэд сурталчлах замаар борлуулалтаа нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалт татах төсөл хөтөлбөрүүдэд хамрагдах боломж нөхцөлийг бүрдүүлэх чухал ач холбогдолтой юм а.